болсон бовсрол. Одоо миний энэ тулаг урсгал болсон. Ани бүгдөөгүй. Тэ машин аваад дуусах. Хап юу гэсэн бэ? Зөвхөн дараа мөрөд төлөх шүүхшийн зүйл болоо үргэлжлэж байна. Сайн байцгаана уу эрхэм мөндөд үзэгчтэй. Зөв билгийн тулаан Монгол нэвтрүүлгийн бям гаргийн дугаар үзэгч та бүхэнд хүрж байна. Өнөөдрийн дугаар хоёр сорилоос бүрдэж байгаа. Эхний сорил маань Эрдэнэ дотод хийгдэнэ. Амьдрал тохиолдсон хүндхэн хувь тавилангийнхаа талаар зөв билэгтнүүдээс асуухыг хүссэн нэгэн гэр бүл биднийг тэнд хүлээж байгаа. Харин зөв билэгтнүүд маань тэдэнд тусалж чадах болов уу? Зөв билгийн тулаан Монголд. Улаанбаатар хотоос 371 км-ийн зайд орших Орхон аймаг Эрдэнэ дот. Нэвтрүүлэгт оролцсон зөв билэгтнүүдтэй уулзахыг хүссэн нэгэн гэр бүл энэ хотод биднийг хүлээж байгаа. Дун ойрхон зайтай хагцал үзэж, учир нь үл ойлгогдох асуудлууд амьдралд нь тулгараадгүй эгэл жирийн ээж охин хоёр өнөөдрийн сорилын оролцогчд байх болно. За сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн явж ирв үү? Сайн явж байна. Сайн явж ирлээ. А би сорилын хөтлөгч Жотхон Тогос. А таны албар нэр хэм билээ? Би Ваасан жин Саруул. Саруул, сорилогч. А намайг Аадч Жаруул. Аадч Жаруул. Оролцогч Саруулын хүү Цогц сайхан одоогоос яг жилийн өмнө найзууд дээрээ очоод ирэй гэж гараад эргэж ирээгүй юм. Цагдаа нар түүнийг айлын хашааны амбараас боомлж өгсөн байдалтай байхыг олжээ. Гэвч ээж нь хүүгээ амиа хорлох нэгэн гэдэгт огтхонч итгэдэггүйгээс гадна сэжигтэй санагддаг зүйл ч түүнд бий. Хайртай ганц хүүгээ алдсан сэтгэлийн шанал нь нэмгрээгүй байхад дахин нэг хагцал тохиож эр нөхөр нь хүнд өвчний улмаас гэр бүлээ орхин одсон юм. Хүндхэн амьдралыг дуулж яваа түүний гэр бүлд эр хүн тогтдгүй хачирхалтай тавлан мөн заяачээ. Ингээд оролцогчд маань эргэлзээтэй олон асуудлын учхийг тайлж чадах болов хэмээн итгэн бидэнд хандсан юм. Харин зөв билэгтнүүд чухам юу өгүүлэх болоо? А энэ хүүхд тун ингээд учир битүүлгээр ингээд амиа хорлсон гэд ингээд цаг тамагдаа нар сүх сардан нар яаж өгөхгүй. Тэгээд өөр болохоор зэрэг тэр амиа хорлоогүй гэж бодоод байгаа юм. Хүүхд хүн хорлчлаа гэсэн хэсэг чинь энэнд хандаад зяа сэтгэл санаа чиг тогтохгүй тэгээд яах тах юм. Тэгээд үзүүлж харуулчихлаа чинь хайхгүй болчихнаа гэсэн ийм шохмаар хандсан. Хүн одоо хэдэн настай байсан? 32 тоо байсан. Өөс тэ залуухан байсан биш. Залуухан таар залуухнаар харин тэгээд 5 хүүхдээ ганцхан бандтай ажиллаж байгаа чинь алдчихад байгаа харамсаад. Тэгээд нэвтрүүлэгт ороод үзээ. Тавд тэр гэрт ороод телевизээр ажиглаад сууж иж болно. А хэрвээ танд зүүн билэгтнүүд сэтгэл төрүүлэхээр тийм үг хэл ярих юм бол та эргээд орж ирээ зүүн билэгтнүүдтэй уулзаад асуух юм асуугаад тийм ээ яриад хинтэйгаа бол би өөрөө хамт аз жаргалтай хамт ингээд энэ наач ингээд суугаад хамтдаа ингээд өнөөдрийн энэ сорилыг явуулцгаая. За зөв билгийн тулаан Монголд. Энэ удаагийн эхний сорилыг гүйцэтгэх зөв билэгтэн Эрдэнэ бат. За манай оролцогч Аз Жаргал. За манай зүүн бүлэгтээ Эрдэнэ бат. За бидний өнөөдрийн даалгавар бол энэ хувцсны эзний тухай мэдээллийг хэлж өгөх. Тэрээр онгод тэнгэрийн тусламжтайгаар сорилын даалгавруудаа гүйцэтгэдэг нэг юм билээ. Төвний зөв мэдрэмжинд чухам юу буух бол талигаачийн тухай түүний үхлийн шалтгааны талаарх үннийг өгүүлж чадах болов уу? Зэргэлдсэн тийм нүдэн уул гэдэг нэг тийм уул харагдаад байна. Тахилахтай тийм нүдэн уул гэдэг тийм. Ингээд юм. Тэгээд тийм уул харагдаад тэг гурван тол хатуу харагдаад. Биеийн сүнсийн халуун тулаан энерги юус мэддэггүй. Тэгсэн мөртлөө амийн сүнс нь байгаадах юм. Төвний хэлсэн энэ үг ямар утгатай юм бол? Хүнд ингээд одоо гурван сүнс байдаг. Амийн сүнс, биеийн сүнс, хар сүнс гэж гурван сүнс байдаг. Биеийн сүнс нь байхгүй болсон. Биеийн сүнс гэдэг бол бидний бах байд. Амийн сүнс гэдэг бол одоо бидний нөгөө урд төрлөөс авдаг сүнс.
хар сүнс гэдэг бол одоо энэ хүний ертөнцөөс бидэн дээр тагалдаж ирдэг одоо энэ галанд хөрвөл түлэгдэн шүү гэдэг одоо нэг муу санааг өгдөг тийм сүнс байдаг. Нүдэн уул гэдэг нэг юм ингээд гурван толготой ийм гурван толготой уул. Тэгээд тийм нэг хүрэн тийм морин дээр ингээд дилдэй явдаг харагдаад байна. Дилдэй тийм хүрэн мориноос юусоо салч чадахгүй. Тийм хувцсны эзэн. Зүрх амир хитэлсэж байна. Зүрх. Зүрхтэй холбоотой л даргын л нэрлээд байна да. Засаг дарга гэх юм уу? Дарга. Хүний л нэг юм нэлээд. Тэгээ тэр нэг гурван толгой морь өгсөн шүү дээ, тий? Тэр хүнд нэг гурван морь өгөх хэрэгтэй байсан байна. Гурван толгой адуу харагдсан. Тэгээд дээрэс нь гурван морь өгөх хэрэгтэй байсан. Тэр гурван морьтой холбоотой юм. Google хэр морь харагдчих юм. Google хэр тэр нэг тийм нэг том дарга хүн. Тийм нэг морь өгөх хэрэгтэй байсан юм. Тэгээд тэр өгөх хэрэгтэй юмыг нь ёстой биш тэр хүмүүс нь одоо бараг хүчээр авах гэжсэн. Тэгээ хүчээр авах гэжсэн болохоор өөрөө болох өгөхгүй гэжсэн. Тэгтэл өөрт нь тэр асар их тийм дарамтыг өгсөн. Талигач хэн нэгэн даргатай мөн ямар нэг морь малтай холбоотой асуудал үүсгэж байсан үгүйг хэн ч нотлоогүй юм. 3 жил гарсан болж байгаа маа. Талигач хорвоогийн мөнгө хүсийг үзүүлээд яг 1 жилийн хугацаа өнгөрч байна. Зөмбөлөгт маань энэ удаа талигач залуугийн ганцаараа авахуулсан зургнаас энерги мэдрэн мэдээлэл өгөх гэж байна. Модтой. Талигач айлын амбар дотор өөрийгөө боомжин хороосон байдлаар олдсон билээ. Модтой газар л. Өнгөрсөн болтой энэ. Мод харагдах юм. Яагаад энэ ингээд нэг моринд чиргүүлсэн юм шиг тий? Эсвэл одоо нэг мотоциклтай ингээд зэргүүлсэн юм шиг яагаад надад тийм юм орж ирээд байгаа юм бол энэ бол зүгээр одоо ямар нэг байдлаар одоо өөрөө ингээд амийн өнөгч юм уу тийм юм бол биш гадны нөлөө орж ирээд ингээд амийн бүтээсэн юм шиг ингээд ийм юм орж ирээд байгаа хөөе энэ одоо энэ талигач юм хувц хэрвэл энэ залуу энэ аав нэ энэ зургийг хараад таас юу мэдэрч байна? Яг одоо энэ хүнтэй их ойрхон тийм өнгөрсөн тэр хүн хажууд нь бас байгаа даа. Ойрхон өнгөрсөн хүн. Тийм. Ойрхон одоо тэнгэрт борилсон хүн хажууд нь бас ингэж байгаа даа. Тэгтээ вшаа юм хүмүүс би анхны талаар бол илүү мэдээлэл өгч чадахгүй байна. Оролцогчийн аав мөн л хорвоогийн мөнгө хүсийг үзүүлээд тун удаагүй байгаа билээ. Гэвч түүний тухай мэдээлэл зөмбөлөгтний мэдрэмжинд орж ирсэнгүй бол та. Аав тэнгэрт морьсон шалтгаан бол энэ бол уулын тахилгатай холбоотой. Онгод тэнгэр гэдэг чинь нэг уул ус хангай адил хийдэгэ холбогддог болохоор ихэвчлэн уул ус надад илүүтэй их мэдрэгдэж уул усаараа одоо хангай уул тэр хүний одоо нөгөө нутаг усын ярагчлан жишээлэн тэ энэ уул усны эзэд гэдэг чинь бол хизээд ерөнхийдөө тэнгэрт морьлох ёстой хүнийг бол өөрсдөө аваад явдаг. Зомбилгийн дулаан Монголд. Баржидийн домш зомбилэгтэн ануу дээр зорилын талбайд хүрэлцэн ирлээ. За, манай энэ удаагийн даалгавар бол энэ хувцсны эзний тухай мэдээллийг бүгх байгаа. Даалгавраа ойлгосон зөмбөлөгтөн маань зан үйлдээ бэлдэж эхэллээ. Ингээд тэрээр бидэнд эхний мэдээлэлээ өгсөн юм. Гадны нөлөөтэй нас орсон эрэгтэй. Энийг дэлгэж болох уу? Гайхчлаа. Thank you.
олон нэмгүүлсэн гэж мэдээд байх. Түр олж ирэхэд дээшээ ингэж юм тулаад ингээд бүр нь хавбаа татсан. Тийм мэдрэмж дахиад төрөд байх. Талигаач хоолоогоо боомлсон байдалтай олдсон билээ. Утамд нь одоо нэг нэлээд чадалтай харийн онгод харагдаад байх юм. Ингээд түүнд талигаачийн зургийг өгөн илүү их мэдээлэл өгөхийг хүслээ. Хүлээхэн шалтгаан гадны нөлөөтэй би 2-3 эрэгтэй хүнийг харж байна. Яруусаа ганц хүн биш 2-3 эрэгтэй хүний хэргийн тухай мэдчихэе угаасаа байлцсан. Яг юу болсон бэ? Эсвэл яаж нас барсан бэ гэдэг ч юм уу? Тэмхүү зүйлүүд нь бол гадны нөлөөтэй 2-3 эрэгтэй хүн холбоотой. Өөрийг ийм байдалд оруулсан хүмүүсийг ерөөс нь огт танихгүй хүмүүс биш. Өмнө таньдаг байсан хүмүүс. Сүмөө тээ. Таньдаг үр нутгийн. Тэгэхээр талигаачийн үхэлд гадны нөлөө ямар нэгэн байдлаар орсон бөгөөд түүнийг өөрийгөө боомлсон мэт болгоод оргисон гэсэн үг үү? Талигаач аав хоёрын зургнаас тэрээр амгүй нэрэг мэдэрлээ. Би энэ хүмүүсийг амд гэж бодохгүй байна. Энэ талигаачийн дүүн бол энэ манай ад жаргал байгаа. Тэгэд эдний одоо гэр бүл одоо гэр бүлийн талаар өөрт чинь ямар нэг мэдрэгдэж байгаа юм бэ нөө одоо жишээл ад жаргалаас мэдээлэл аваад ч юм уу? Тий. Талигаачийн гэр бүлийн талаарх мэдээллүүд оролцогчоор дамжин түүнд мэдрэгдэх болов уу? Танах өмнө ураг удамдаа онгоцтой айл гэдгийг ер нь сонсч байсан уу? За сайхан ээж маань ухат ясан байхгүй юу? Яг энэ нэвтрүүлэлт арга зорилгоор. Тэгж явж аваад маа нэг дүүх нь нөхри талын нэг бүү дээр очсон чээжиг маад ирч юм аа гэж тэгж хэлсэн юм. Бисэн. Онгоцтой айл бүр нөгөө нэг олон юм жилийн турш ингээд явагдсан шахаан одоо онгтын шахаа гэдэг зүйл байдаг л та. Эргэн тойрных нь эрэгтэй хүмүүс үргэлж зуурдаар хорвоог орхидог. Эсвэл огтийнх нь нөхрүүд нэг л мэдхэд салаад явчихдаг учир битүүлэг ховь тавилна. Энэ үед талигаач болон оролцогч аз жаргал нарын ээж тэдэн дээр орж ирлээ. Тэг хурж халах уу? Болно бол. Болох уу тий. Зөмбөлгтөн ануу тарэ оролцогчийн ээжийг тэмрэн амандаа ямар нэгэн дуу аялах нь түүний сэтгэлийн шанланг багч гисэн амьдруулах гэсэн мэт оролдлого санагдлаа. Тэрээр чухам ямар дуу дуулсан болоо? Амтхийн дуу нэлээд хүчтэй шууд нөгөө нэг дуудлага хэлүүлээд болчлаа надаар. Хичнээн толгойгоос авааш гэрмэртэй чихүүтэйгээ сууч чадахгүй тэгээд нойр морчг ингээд гадны нөлөө байхгүй ерөөс амиа юу яасан гэж хэлээд тэгээд ерөөс эргэн газар дээр нь чачч үзүүлгээ айлын хашаанд боогод өгцсөн байсан танаа хөхтгээд авч хашаад нойрт хийшэд маргааш нэг чинь очиж үзээд яасан бол тами нөх хөхтгээх ёс томдагаа цагдаад атсан чинь танаа хөхч энэ айлын охинтой хайр сэтгэл холбоотой байсан юм байна тэгээд амиа харсан тэрний улмаас нөх хайр сэтгэл холбоотой байсан бол ээжтэй хэлэхэд ёстой байсан да. Тэгвэл юм болчихно гэж мэдээ авсарахад. Тав ойлгохгүй гэнэ. Тэгээд нөхөр маань өгөөс 6 сар дараа хор тавдар бахан болоод. Бараг жил гарнгийн өмнө хор тавдар тэгээд явсан дээр нэгэ мэдээгүй яваад. Өөр хүүхдээ зуурдаар алдсан их сэтгэлдээ гүн шарахтай нь өдөр хоногийг өнгөрөөж байна. Арайхийн бие барих түүнийг зөмбөлгт маань тайлгарулахыг хич байна. Таны чихээр үлддүү болчих юм уу? Би танд ихчээ. Нэг арга зааж өгье. Та одоо энэ үлдээ юм яах вэ гэдэг юм энэ дээрөөсө битээ санаа зов. Харин таны хийх ёстой юм чинь таныхад ээжиг сайн өргөд бүх хүслээ гоогад онгодод та. Миний одоо онгодод та. Өргөл өргөд, өргөл өргөд, тусалж тэмнэрээ, үл юм туслаараа одоо ингээд та нарыгаа өдр ингээд авах гад одоо тэмцэж шүү туслаарай. Гэхдээ би таныг бол хавж хэлж чадахгүй хөш настай хүн. Би энэ үтэн юм байж болохгүй гэж. Надад харагдсан тэр охин л хамч яв. Тэрнээс хойшо харин бүх юм уу цайхан болно даа гэж мэд. Бага охин мань одоо нөхөртэй болсон нөхрийн чи яагав үлээ бас л тэгээд
аав нөгөө хүн их зэрэг тэр манаас нөхөр нь шторг байх юм гэдэг. За баярлалаа. Хүмүүс тус. Үнийг явах үед талигачийн гэр бүлийнхэн хүсэл тавин тусгайлан уулзаж мэдхийг хүссэн зүйлүүдээ асуусан юм. Саяны айл дээр бол маш том Монголын хаалттай онгоцтой айл байсан. Тэгэхээр нөгөө шууд үцхээсээ илүү тэр онгоцтой нь харьцаж гуйж тэгжиж хандаж мэдээлэл авсан. Ерөнхийдөө мэдээлэл авахд нэлээд хүнд байсан. Би яг юу мэдэх гэж чинь тэрийгээ би хардаг. А шаарлагтай тохиолдол бүх одоо саяны айл дээр ч гэсэн өмнө нь юу болсон одоо яагаад ийм шалтгааны улмаас ийм зүйлүүд болсон гэдэг нь харахын тулд өмнөх үеуд рүү дамжиж орсон. Зомбилгийн дулаан Монголд. Асууж хоёр ихтэй хүн орж ирээд байгаа хэрэг. Хүү байвал хүчдэг, хүргэн байвал салаа явчдаг утм биш үү? Мөнхтөг нь талдгүй л өвчлсэн гэж л хэлсэн. Сайн явж ирлээ. Оролцогч Сарвалын хүү цогт сайхан одоогоос яг жилийн өмнө найзуу дээрээ очоо тэрий гэж гараад эргэж ирээгүй юм. Асар их тийм бамтыг өгсөн. Модтой. Талигаач айлын амбар дотор өөрийгөө боомжин хороосон байдлаар олдсон билээ. Модтой газар л. Энэ бол уулын тахлахтай холбоот. Гадны нөлөөтэй нас орсон хэрэгтэй. Тэрнээс хойшо харин бүх юм уу цайхан болно да гэж байна. Зомбилгийн дулаан Монголд. Зорилд орохдоо багт оролцдог зомбилэгтэн алтан цэцэг. Тэрээр даалгавраа хэрхэн гүйцэтгэх болоо? Ингээ тэрээр зан үйлээ эхлүүллээ. Зан үйлээхийн талигачийн зурагнаас энергийг мэдрэхийг хичээсэн зөмбөлөгтөн маань эхний мэдээллүүдээ өгч эхэллээ. Энэ хүн байхгүй мө. Зүг зүгээр явж исэн ингээ амьдрал гэдэг ч юм уу. Оргонгоор эргэл гэдэг ч юм уу. Энэ хүн гинт алга болоод ах юм. Орон гэрээсээ явж өөр газар нас орсон юм биш үү? Яг үнэ. Хөөр хацар. Моднууд ингээд одоо нэг гойлон гэж ярьдаг шүү дээ. Ингээд тийм моднууд ингээд давхарлаа давхарлаад үрччихсэн. Яг үнэ. Нөгөө төлөөнийхөө амбарт. Айлын хашаанд. Нөгөө яг төлөөнийхөө амбарын үүднээс дүүжлэт талсан байхгүй хаага. Тэгээд хэрэг нь өөрөө амиа хорлсон ингээд хэрэг нь хаага. Тэгээ бид нар бас тэгж бодохгүй бол тэр би бол доктор эргэтнүүдийг өчсөн үл гэж хэлнэ. Гадны нөлөө байх уу гэсэн мөртөө зүрхэнд нь сус орсон байх гэж орсон. Тэр мэдүүлгийнхээ хавс хэрэг. Тэгээ арих уугаагүй байх гэж спетны төрлийн юм хэрэглээгүй байх гэж гарсан. Сус хэрэглээгүй. Энэ үхлийн шалтгаан 3 жилийн өмнө эхэлсэн гэж хэлнэ. Гол ухсан шалтгаан. Би бол ингэж л хэлнэ. Одоо ерөөхдөө би аавс ч нэл мэдээл авах гээд байна та. Энэ болохоор ингэж хараад ах юм. Энэ удам хүү байвал хүчдэг, хүргэн байвал салаа явчдаг удам шүү. Үнэхээр л оролцогчийн маань гэр бүлийнхэн эрэгтэй хөнгүү шахуу юм. Огт нь нөхрөөсөө салсан үр хүүхдүүд нь дандаа охин байдаг ажээ. Танаа аав өөрөө хурц үгтэй, шударга замтай тийм ээ. Хилүүл хилчдэг юм ер. Них ингээл нөгөө дуграад байдггүй хэрнээ дуграхаар амир хатуу хилдэг. Би тэгэхээр энэ хөлийн шалтгааныг аавтайч олбож үзнэ гэж хэлээ. Танаа аав хурц үгнээс болсон юм болоо даа гэж хэлэнтэй. Би тэр ганц моттой газраар л ерөөхдөө баримжаалаад байна да. Тэгээд ихэр танаахаас одоо тэр мод энэ талтаа гэж үзвэл модны эсрэг тийшээ. Тэгэхээр нөгөө тийшээ зүүн тийшээ байна да. Зүүн тийшээ алсад бараа нь харагддаг. 2-3 хүүхэдтэй өрөөсөн хөл жаахан чүчүүд доголж явдаг юм уу гэмэр чим шиг эсвэл нэг сайн ингээл хайвагнал явдаг гэмэр эмэгтэй хүн байгаад байх ингээд харах юм. Настай эмэгтэй хүн. Магарч азгаргүй л юм. Тийм айл байна уу? Тийм эмэгтэй ямар холбоотой вэ? Тэр тэгтээ одоо нөгөө халах биш гэдэг ч юм уу. Одоо
казак юм уу урайхаа чууд гэж байдаг шүү дээ. Одоо нүд их юм давхраатай цаашаа ясан юм алаг нүдтэй юм шиг гэнэ нүдний өгчүүд ч жоохон ногоон дүү гэмээр ийм төрхтэй ийм эмхтэй хүн байгаад тахын. Би тэр хүнийг танаа автай хэрэлцсэний улмаас танаах руу юм хийсэн юм биш үү гэж хэлнэ. Би бол энэ нэг цэвэр хараалтай удам яваад ах юм л гэж хэлмээр байна да. Тэгтээ эмхтэй хүн. Гэр бүлийнхнийх нь хувьд энэ талаар тодорхой мэдээлэл ойлголт үгүй байсан юм. Тиймээс энэ яриаг үнэн худлыг батлах боломж хэндч байсангүй. За би сэтгэлд тасаа. За танд баярлалаа. Амжилт хүсье. Арай их олон одоо нөгөө сүнстэй харьцах даалгаврыг арай олон хийж яануу тал гэж санаад байна л да. Яг үл би одоо анх нэвтрүүлэгч ардаасаа хэлжсэн ерхэд Монгол Тэнгэрийн хүч гэдэг имийг ашиглахгүй байгаа учраас сүнсэн биетэй харьцах санаад жахаа хэцүү байгаад байгаа л да. Зомбилгийн дулаан Монголд. Сорилын даалгаврыг гүйцэтгэх дараагийн зомбилгтэн Балцсан гэл. За сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна. За манай оролцогч Аз Жаргал. Зөмбөлгтөн Батсан гэл. За. Энэ хувцсны эзний тухай мэдээллийг бидэнд өгс өстой. Зөмбөлгтөн маань анхаарлаа төвлөрүүлэн даалгавраа гүйцэтгэхдээ бэлдэж эхэлсэн юм. Ингээд тэрээр урд үрдийн зарим сорилттой ижлэр нүдээ боож угаад мэдээлэл өгөхөөр шийдлээ. Надаа энэ хүн мэдгүй нэг юм зүүнтлийнхаа ингэрээр тийм нэг нутаг ус харуулад байна. Зүүн талаараа уултаа тэгтээ налуу алс суурхан харагддаг. Баруун талаар олонгууд айгүй тийм баруун хойдолтой ганцхан өндөр уултаа тэгснээ яг тэрнээс урагш байгаа юмгууд тал газар шиг. Би нэг 25-аас 28 эсвэл 27 ото. Ямар ч юм итэр залуу онцны хөл гэж. Энэ хүн миний бодлоор өнгөрсөн юм байна. Тэжтэй өнгөрсөн. Өөрийнхөө байдлаас болж юм. Зөмбөлгтөн маань талигачийн грэхний таамаглаж явдаг зүйлийг хэлсэн юм. Гэтэ гадны нөлөөтэй. Гэтэ хайгуу гинт болж өнгөрсөн. Мөнгөтэйгийн талд хууль өвчлсэн гэж л хэлмээр. Мөнгө өгсөн л гэж үзээд байгаа юм даа. Мөнгө өгсөн байж болзошгүй гэсэн чи үнэн биш дүүрэх. За тэгэхээр энэ хувцсны эзэн эзний зураг л энэ байна. Тэгээ нас орсон. Тэр нэг тийм бор хүрэм, бор хүрэм шээ. Тийм нэг шаргал өнгийн хөвлөлт харуулсан. Эсвэл тэр ундаг өсөн мотоцикл нь. Тийм, мотоцикл ундаг. Тийм өнгийн мотоциклтэй байсан уу? За, өнгийн бас хандгүй. Юусан мотоцикл уу? Надад бол машин гэж харууллаагүй. Зүгээр явж байгаагаар. Өмнөх зөмбөлгтнүүдийн мэдрэмжинд бууж байсан нутаг ус мөн л буулаа. Тэр нутаг нутгийн хаанх юм бол. За замаа нутаг болгоны хэл. Хацаад байна. Надад тийм буулах саралцсан. Гэхдээ ерөөсөө тэр нутагтай ч биш тийм зам дагуу газар гэж надад хэрэгтсэн. Ээж нь одоо байдгүй юу? Бага. Дүүллийг ээж их юм л. Тэр хүн хэрэг би том хүүхэд юм уу эсвэл айлын баг хүүхэд? Ээж нь үү? Тийм. Юусэл ээж юу хүүхэд байсан л гэж байна. Аа. Талигач бол айлын том хүүхэд байсан. Ах маань үүсэн жилийн 4 сард. Яс айлын хашаа дүүргээ бомлсон байдалтай. Тэгж олцчихсан. Орой 6-гийн гэрээсээ гарсан. Тэгээд 10 цагт манай цаг дээрсэн. Тэгэл хэрэг нь нудлгүй хаагдсан. Өөрөө амиа орсон гэл. Талигачийн үхэлд үнэхээр гадны нөлөө байв уу? Зөмбөлгт маань түүний үхэл өөрийн буруугаас өөрөө үүлдсэн хэрэг биш гэдгийг хэлээд сорилоо өндөрлөө. Гэтэ амиа хорлоогүй чийжлэн хүндийн ямар зөксөн толгойд ч гэсэн бэртэл орсон. Айгуу сайн хэллээ дээ. Сорил эхэндээ ороход надад айгуу тийм хүндрэлтэй байсан. Юус юм нь харагдаж өгөхгүй нэлээд удаан байж. Тэгэхэд ер нь өөрийнхөө яг байх талаас нь хэлэх юм уу? Яг өөрийн баг хажуудаа амьд байгаа юм шиг зүйрлж. Өөрөөр нь баг бүх юм ярьж. Би өөрөө тэрийг харахгүй ши. Одоо нэгсэндээ өөрөөр нь бүх юм ярьлах гэж. Зомбилгийн дулаан Монголд.
зорилын талбайд ирсэн сүлийн зүүн бэлэгтэн Эрдэнсан. За сайн байна уу? Сайн сайн. Тайша суучихгүй. За, сайн байна уу та? Сайн сайн. Далигачийн өмсж байсан хувцсаар дамжуулан түүний энергийг мэдэрч өвхлийн шалтгааныг тодорхойлох ёстой. Зан уулын бэлтгэлээ хангаж дууссан тэрээр далигачийн овогнэр жилээр ховд төрхийн үзгээр шийдэн хингэргээ дэлдэж эхэллээ. Далигач цогц сайхны бэмб цогтох булган жилтэй залуу байжээ. Ингээд түүний мэдрэмжинд буусан эхний мэдээлэл. Таны аав харагдаад байна. Аав ч харагдаад байна. Ас хоёр эрэгтэй хүн орж ирээд байгаа хөөхгүй. Далигач залуу оролцогч аз жаргал нарын аав хорвоогийн мөн хүсийг үзүүлээд удаагүй байгаа. Аав ах хоёрын зураг байна. Хоёр эрэгтэй хүн байна. За та энэ хоёр хүний тухай мэдээлэл бидэнтэй хаалцахгүй юу? Хорвоог харамсалтайгаар орхисон залуу өнгөрөөд удаагүй байгаа аав хоёрын зураг түүнд хэрэг мэдээлэл өгч чадах болоо. Би нэг найз нөхөдтэйгээ ямар нэгэн зүйлээс олж баралдаа цодтолтож байгаа юм. Түр зураг орж ирээд байгаа. Далигач залуу өнгөрөхөөс өмнөх найзуудтайгаа уулзсан байдаг. Тэгвэл энэ удамд яг таны эцгийн талын удам. Би ганцхан энэ хоёр хүний өвхлөөс гадна өөр надад төр өвхөл харагдаад байна. Энэ бүх зүйлийн ер нь учир шалтгаан гэдэг зүйлийг нь та нар ч хөөс ахнаас асуусан юм. Газар л ус тогшруулснаас болсон байна гэж хэлсэн байна. Би харин энэ таны ахын хувьд бол энэ хүн нээлттэй хүмүүс нугасаа л болохгүй хүмүүс байсан. Таид тэгээд тэр хүн хэлэхэд нь газар усыг аргадсан. Гэхдээ аргадуулаа. Лүүжин тавил, лүүжингийн тавил. Тэр газар усыг аргадахгүй дахиад ч хүн хаяа. Таны ээжийн тал байна уу? Аль тал нь эрэгтэй хөт тогтдгүй юм? За манай ээжийн тал. Эрэгтэй хөт тогтдгүй. Ер нь ховор. Тий, ер нь ховор. За их эмэгтэй их. Эмэгтэй хөт ихтэй. Өөр хэдүүл тэр одоо юм байгаас бол хүмүүст орлогдсон. Одоо ерөнхийдөө хүний удам гэдэг чинь нэг юм бүр хэд дотор байх ёстой. Би танаа удмын тэр хүрээг би энэ талаасаа одоо зүүн талаасаа шүү. Зүүн талаасаа цохогдоод нохоо ам болсон байх гэж хэлээ. Нохоо ам гэдэг нь эрчүүдийнхээ амийг дандаа авдаг. Надад нэг юм модтой, хойгороо модтой, урдуураа хадтай ч юм шиг юм огцом хадтай ч юм шиг тийм нэг уул харагдаж сайхан тахилга хийж харагдтай ч тэр л усын барайг гурван л усын барай гэдэг. Энэ бол хар барай шүү. Хүндхэн барай. Энэ хатаглаад ирчүүдийн авчаад удам мөгдөх зүйлийг тасалж магадгүй зүйл байдаг шүү. Тийм болохоор би өөрөө бөөхөн учраас би бөөхөн нар тахвал гэж хэл. Газар л усаа хилэгнүүлсэн хараалаа түргэн дарахгүй бол дахиад ч хагцал үсхийг сануулж үүнээс гарах гаргалгааг нь зааж өгснөөр зөмбөлөгтөн Эрдэнсан сорилоо өндөрлүүллээ. А ерөнхийдөө усын байр гэдэг зүйл өөрөө маш хатуу хүнд чадалтай зүйл. Тэгээд газар нутаг, уул ус гэдэг чинь бүх зүйл усаас, уснаас бүрддэг, усаар ундаалдаг, хүмүүс хүртэл усаар ундаалдаг. Тийм учраас усын байр гэдэг зүйл аюул их том хаалт босгосон байсан. Ерөнхийдөө тухайн хүн зүуд нойронд ч юм уу те, өөрийнх нь махан биед нь ч юм уу маш хүчтэй нөлөөлнө лус авдаг бол зориг гаргаж сэтгэл зүрхээ нээж манай энэ нэвтрүүлэгт оролцсон та бүхэнд баярлалаа. Сайн сайхан юм бодож сайхан амьдрах одоо сайхан өрөөлтэй өгнүүдийн зүүн бэлэгтнүүд маань хэлсэн байгаа. Ингээд та бүхэнд аз жаргал сайн сайхан бүхний хүсэн ерөө. За баярлалаа. Өндөр амжилт хүсье. Баярлалаа.
Зөм билгийн тулаан Монголд. Үзэгчтэй Зөм билгийн тулаан Монголд шоу нэвтрүүлгийн маань ээлжид цорлын дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Тэр 5 дахь хоёр айл нэгэнд байна уу гэж чуу гэсэн. Тийм үү. Орч ирээд байгаа хөөхгүй. Газар ус нь аргацсан. Гүшт аргадуулаа. Эрэхтэй хөтөгдөв юм. Орон гэрээсээ явж өөр газар нас авсан биш үү? Хүү байвал хүчтэй, бүргэн байвал салаа явчдаг гэсэн биш үү? Мөнхтөгийн талбай үл хэлсэн гэж л хэлмэр. Зөм билгийн тулаан Монголд. Одоо зөм билэгтнүүдийг сорих сорилт тун сонирхолтой байх болно. Өөрийгөө үзэж мэдэрч чаддгүй хэмээн өгүүлдэг зөм билэгтнүүдийн эд зүйлсийг чухам хэн гартаа нууцныг олж чадах болов? Үзэгсэлэнтэй бүсгүйчүүдээр гойсон сорилын талбай тэднийг хүлээж байна. Зөм билгийн тулаан Монголд. Сорилын талбайд үдсэглэнтэй 5 бүсгүй хүрэлцэн ирлээ. Тэд бол өнөөдрийн сорилын оролцогчид юм. Даалгавар гүйцэтгэхээр орж ирсэн зөв билэгтний ямар нэгэн эд зүйлийг бид эдгээр бүсгүйчүүдийн гарт нэг нэгээр нь ээжлэн нуух юм. Харин зөв билэгтнүүд оролцогчдийн тухай мэдээлэл өгч өөрийнх нь эд зүйл хэний гарт байгааг мэдэрч хэлнэ. Үзэгчтэй зөв билгийн тулаан Монголд шоу нэвтрүүлгийн маань ээлжид сорилын дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Ингээд оролцогчдийн хамтаар зөв билэгтнүүдэ ухтаж авцгаая. Даалгавар гүйцэтгэх эхний зөв билэгтэн Алан Цэцэг. Түүний эд зүйл болох бөгжийг бид загвар өмсөгч сорилын оролцогч төгсөд өгсөн билээ. Харин бусдад нь яг ижил хэрнээ хоос хайрцаг барьвсан байна. За сайн байна уу? Сайн. Энэ өдрийн мэндийг хүргэе. Сайнлаа өртнө. Тэрээр даалгавартаа танилцаад сорилдоо орсон юм. Оролцогчдийн хэнийгэнд нь байгаа өөрийнхөө эд зүйлийг мэдэрч олж чадах болов уу? Оролцогч бүсгүйчүүд маань түүнийг юу өгүүлэх бол хэмээн хүлээн суун. Бүсгүйчүүдийн ардуур нь явж мэдрэхээр шийдсэн бололтой. Ингээ тэрээр манай оролцогчийн талаар мэдээлэл хэлж эхэлсэн юм. Халуун байх их дурггүй. Халуунаас бол тодорхой хэмжээний үрдэн нэг зовоор байдаг юм уу? Халуунаас шалтгаас өвчин байдаг юм уу? Тийм учраас ширүүхэн байх дуртай. Хин их зоригтой охин. Одоо зүгээр өөрийн найцхад бол хүний нүдэнд одоо эмзэгхий юм шиг харагддаг боловч ирх хүнээс илүү зоригтой хөлт байна гэж хэл. Энэ охин ирх юм. Амархан гомддог. Амархан баярладаг. Сэтгэлгийн хөдөлгөөн ихтэй. Ирхлэх дуртай охин. Энэ их зүрүүд охин байна. Зүрүүд. Өөрийнхөө зөв гэж бодсон юмыг одоо зүв болгож ижилтэй хийж салдаг. Өөрийнхөө хүссэн юмд хүрчээж л сэтгэл амардаг. Аа. Зүрхүүд төв их сахилахгүй охин гэж хэлнэ. Энэ их уяхан их уяхан сэтгэлтэй их уяхан сэтгэлтэй хүн юм ярихдаа хүртэл хоолон чичирчих гээддэг. Зовсон өнөөдөөс хараад уйлчих гээддэг гэдэг ч юм уу. Их уяхан сэтгэлтэй. Түүний мэдрэмжинд бууснаар зүүн гараас хоёр дахь мөн 5 дахь оролцогчийн нэгэнд эд зүйл нь байна гэж хэлсэн юм. Би болохоор өөрийнхөө эд хэрэгллийг энэ хоёрт хохин тэр 5 дахь хоёр айл нэгэнд байна уу гэж хараад энэ л та мэдээлэн л та. Харамсалтай нь энэ удаа тэрээр баг зэрэг төрөлдөх шиг боллоо. Эхний сонгосон хоёр бүсгүйгээс татгалзаж огт өөр хүнийг сонглоо. За энийг сонг. За. Танаш өөрөө тэр. Хоёрт хоёр дахь гэж хэлэгдээд байгаа юм. Сонд өөрөө дах юм.
Манай энэ удаагийн сарил ямар санагдав? Хөвчлөлтөөр нэг их хэцүү давлгаар байна. Манай оролцогч нарыг харалтаа гайхалтай харагдаж байна. Тийм байх, сайхан хөвгтүүд ээ гэж хэлсэн. За. За тэгвэл хоёлаа зөв мэдэрч үү? Та өөрийнхөө зүйлийг тий, тэр хайрцаг нь байгаа гэж зөв мэдэрч үгүй юу гэхлээр харъя, тийм ээ? За манай оролцогч хайрцгийг нэ бусдын байж гараа. Манай хоёр дахь оролцогч нэг хэвээр байхгүй байсан. За байгаа нь манайхаа нэ. Оо яг нь чичээсэн шүү дээ. Юу нэл та ихлээр зөв одоо гаргалгаа гаргасан. Тэгээ энэ хоёроос гэжсэн сүулдэ бүр өөрчлөө явчлаа. Тэгээ энэ бүсгүүдээр яг яаж мэдэрсэн гэвэл эрэхээрээ татсан болов. Тий. Гэхдээ би ерөөсөө эрэхэндээ итгэхгүйсэн байхгүй. Эрэхэндээ. Арай биш юм шиг санагдаад. Тэгэнгүүт цаа ерөөсөө дахиад үзье гэж бодлоо. За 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 баярлалаа. Ер нь бол эрэхэндээ итгэх ёстой юм шиг байна. За танд амжилт хүсье. За. Төвний хөвд энэ удаагийн сорил энхүү өндөрлөлөө. Харин охид маань тэрний талаар ямар сэтгэлдээ үлдсэн болоо. Миний цааш хэрэг бол яг анаа. Намайг юу ч хүний мэдтгүй юм хэлчихсэн шүү дээ гайхаад. Би нэг юм оолоо тийм очихороо би энэ удаа тийм тэгээд дандаа цонхтой юу газар буудаг гэж хэлсэн. Тэгээд бизнес хад нүг юу халууцаар миний нуруугаар юм турчдаг хөхгүй. Тэрийг би юу ч гайхалч хүмүүс юу ч мэддэггүй байхгүй. Тэгэлээ зөрөөд сахилгахгүй. Аюу сахилгах. Чи сахилгахгүй юу? Сахилгахгүй шүү дээ. Үсээ мөрчих. Харин тийм уусаа сахилгахгүй шүү дээ. Тийм сахилгахгүй шүү. Тэгэхээр яг таарсан. Ойхон, ойхон зантаа байна аа гэсэн. Аа тийм байна. Яг тэгж хэлж байгаадаа тоод очиж ирж байна. Гэтэл хүмүүс бол гаднаас нь хараад айгүй нийтлэг юм хилдэг. Тэгэхээр тэрнээс өөр юм хилчихвэл бас магадлалтай байж болох юм. Зомбилгийн дулаан Монголд. Сорилын даалгаврыг гүйцэтгэх дараагийн зомбилэгтэн Эрдэнэбат. Харин түүний эд зүйлийг манай оролцогчдийн чухам хинд гартаа нуух бол. Дараагийн эд зүйлийг хэн авах вэ? Би авчмаа. Зомбилэгт маань сорилоо хэрхэн гүйцэтгэх бол? Түүний эд зүйл загвар өмсөгч уянгийн гарт бий. Энэ үеийн төргий. За энэ. За энэ удаагийн сорилт дахад бэлэн юм. За би танд сорилын даалгаврыг танилцуулъя. Таны нэг эд зүйл. Манай таван оролцогчийн аль нэгэнд байгаа. За. А та тэрийг мэдэрч олох. А дээрэс нь манай оролцогчдийн талаар юуг мэдэрч байгаагаа бидэнд хэлэх ёстой. Ингээд түүний мэдрэмжинд чухам юу боов? Энэ хоёр бүсгүүдээр л их төөрөөд байна. Аль хэм бүсгүү? Түүний заасан хоёр бүсгүүнд дунд суугаа уянгад эд зүйл нь байгаа. Энэ бүсгүүг хүрд. Нэг тийм одоо ахууны хайрыг айгүй хүсдэг. Ахуун намайг ингээд халамжлаад хайрлаад яваад хажууд нь тэрвэрэд ингээд явах тийм ахууны хайрыг илүү хүсдэг юм шиг надад мэдрэгдлээ. За ер нь бол жоохон бахта тийм нэг ямарваа нэг тийм одоо урлагийн талын те юмд орч явахыг айгүй хүсдэг байсан. Тэгээд хичнээн тийм чадварлаг дуулах чадахгүй ч гэсэн те хүний өмнө одоо ингээд мууг харуулахгүй гэдэг талаас бүх юм дээр ингэж итгэвтэй байхыг хүсдэг. Дуулахгүй байсан ч дуулахыг хичээдэг. Аа мундаг сурдггүй байсан ч ямар ч ус хүний дээр орохгүй хичээдэг. Тийм өөрөөс нь тийм энээр илүүтэй их мэддэж чинь. Ямар ч ус итгэвтэй амьдрал илүүтэй их мэддэж чинь. Шуу. Шуу яс их нутанд орж ирж байна. Шуу. Шүтээ мэдтэй хэсэг нь өөрийнх нь одоо нэг шүтээ мэдтэй хэсэг нь бол өөрийнх нь одоо шууг шүтдэг ч гэдэг юм те шууг хөндлөдөг зүудээр нь байнга тийм одоо нисэж байгаа мэдтэй тийм зүудийг зүудлдэг. Ер нь бол шуу шиг ирэх чөлөөтэй ч гэдэг юм уу те. Тийм одоо шуу шиг тийм үзэсгэлэнтэй ирэх чөлөөтэй тийм амьдралыг өөртөө ер нь бол шуу гэсэн юм надад илүү их хүнээс харагдчих. Үндэсрэхэг монгол бас бай. Одоо магад их тийм үндэсний хаймыг шүтдэг, үндэсний хаймыг одоо ер нь хэрэгтэй шүтдэг тийм. Үндэсний хаймыг хүсэмжилдэг, одоо үндэснийхээ хуцаар өөрийгөө ингэж гойж гойдох дуртай тийм. Тэгээд дээрэс нь бас тэр үндэснийхээ нэг хатны киноны дүрт ч юм уу тийм. Тийм юм тоглох тийм хүсэл мөрөөдөл ирмэлцэл их байдаг. Энэ хүнээс надад хоёр юм итгэлээ л дээ. Муу сайн хоёр. Аа.
Тэгээд яг оо. Муу нь болохоор ингээд нэг айгуу том тийм нэг юм дээр шалгуурн дээр өөрөө саяхан нэг сарын өмнө нэртэй юм одоо нэг том шалгуурн дээр орсон. Бараг л өөрөө бараг давцсан байсан шалгуур байсан. Тэгсэн чинь тэрэн дээр бүдсэн болтой. Сайн нь болохоор надад ийм зүйл харагдлаа. Одоо яг хитгэн хоногийн дараач бас нэг тийм бүр тийм одоо гадаадас болох тийм шалгуур болох юм. Тэрэнд бол өндөр амжилт үзүүлнэ. Ерөнхийдөө энэ мөсгөгийн хувьд бол айгүй ойхан бүх юм дээр ингээд юмыг одоо нэг буруугаар хүлээж авах дурггүй. Юмыг өөдрөгөр хүлээж авдаг, өөдрөгөр хүлээж авсны хажууд зүгээр нэг хажууд нь хүн инээдтэй ч юм уу эсвэл нэг сэтгэлийн хөдлөх юм гарах юм бол өлөмсөн баг гоочтой суучдаг. Үнд өлөмсөн хонгоцтой суучдаг. Ингээд эцсийн шийдвэрээ гаргах боллоо. 17-аас хоёрдох гэж бодож байсан боловч тэр хүн дээр илүү их энергитэй байдаг яагаад? Ногоон цанцтай басна. Палаачтай басна. Хайрс хийдэл гэж үзүүлээ. За. Ид зүйл нь байсан юм нэ. Голынх нь байсан юм уу? За, гол юм байсан. Төвний хөвд энэ удаагийн сорил энхүү өндөрлж байна. Харин бүсгүүчүүд маань түүний тухай юу гэх болов? Манай гэр чинь битүү эмхтэй шүү дээхгүй юу? Эхтэн хүн манай өвөл ганцаар байдیں۔ Тэгээд тэрийг бас харах шиг л боллоо. А тэр талаараа бас нэг эрэгтэй ахмах байсан бол надад гоё юм уу? Тий, ах ч юм уу, яг одоо хажууд байх нь ах хүн байх бол илүү гоё ч юм уу? Яг тийм юм бодогдчих тийм үү? Би яг сайн ойлгоогүй. Яг уу шуу шиг эрхчлөөтэй энэ төр гэдсэн зүгээр би одоогийн байгаа амьдралдаа амар сэтгэл хангалуун байдаг болохоор мэдхгүй одоо нөгөө юу гэдгийг эрхчлөөгөө байна гэж өөрөө ерөөсө боддгоо. За надад зүгээр тэр шууш эрхчлөөтэй гэдэг хэсэг нь бол нэг тэгж буугаагүй. Яг сайнны оролцогч Монгол тал. Бас арай зүрчих шиг болсон. Мэдээж хэн болмоор Монгол хүн болгон үнсэрхийг үзэлтэй байдаг тийм. Тийм бидний дүрд бол тоглож ирсэн тийм. Торж байгаагүй юу? Магадгүй реклам клип. Муу хоёр юм байна. Яг нь ярих уу гэл тэгсэн. Тэгээд муу юм нь юу гэсэн чинь нэг шалгуурн дээр унсан, өөр давчаар ясан шалгуурн дээр унсан гэдгийгсэн. Би яг юм дээр унснаар л яг нэг хэлэхэд мэдэхгүй байна. Ер нь бол ойхон ойхон юм. Тэгэл юмс бол баярлал уйлч гал, гомдол уйлч гал, уурлал уйлч гал гэдэг. Зомбилгийн тулаан Монголд. Энэ хүн маш их зүйлийг золиослж яж өөрийн сансандаа хүрсэн. Зовлон мэдрээд байх юм. Зүгээр хэлэхгүйгээр өөрийнхөө ийц зүйлсийг олч болохгүй. Болно. За тэгвэл манай оролцогч хайрцгийг нэ. Нэг талаар ингээ харахад миний энерги энэ хүний энерги шоу нэвтрүүлгийн маань ээлжид цордын дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Тэр 5 дахь хоёр аль нэгэнд байна уу гэж шоу гэсэн юм надад дилүүх юм нээс харагдчихэ. Зомбилгийн тулаан Монголд. Энэ та зомбилэгтэн Эрдэнсан сорилын талбайд орж ирлээ. Төвний эд зүйлийг оролцогчдын маань хэн хадгалахаар сонгох бол. За, маань дараагийн зомбилэгтний нэг эд зүйл байна. Одоо хэн нэв? Би аав. За. Харин бусад бүсгүүчүүд маань ээжил хоосон хайрцагнууд тус бүртээ авлаа. Энэ үг юм тэр. Хаан ч сайн уу тэр. За, сорил дохор бэлэн үү? Тэрээр даалгавраа сонсоод зан үйлээ эхлүүллээ. Бүсгүүчүүдэд маань ойртон энергийг мэдрэхийг хичээж байна. Адраа харч болох та. Энэ хүнээс эргэтэй нэр мэдрэгдэт байна. Төвний мэдрэмжинд буусан эхний мэдээлэлэр бол энэ хүнд бас
Энэ хоёр хүний аль нэгэн төл миний дэлхэр их л байна гэж би бодчихэ. Түүнд хангалттай цаг байгаа учраас дахин мэдрэхээр шийдлээ. Энэ хүний нервнээс нь тийм дайчин нэрэг, айгүй тийм дайчин нэрэг. Эцэг өвд нь магадгүй тийм. Ер нь эмэгтэйчүүд нь их давмгаалж тий. Ер нь тийм толгойлдог байсан ч юм уу эсвэл тийм дайчин хүмүүс харагдаад байна. Энэ хүн маш их зүйлийг золиослж хийж өөрийн сансандаа хүрсэн. Хайлган тийм ерөөхдөө хөөгчгийн нэрэг энэс мэдрэгдэж байна. Амар хилээ хатс ярьж байгаа сонсогдоод их. Одоо энэ хилээ хатж ярьж байгаа юм шиг. Эндээс маш их тийм зовлон мэдрэгдээд их. Маш их зовлоо. Гэхдээ магадгүй тэр нь хөөхд насанд юм байна. Ингээ тэрээр эдсийн шийдэ гарган өөрийнх нь эдзүүл байгаа бүсгүйг сонгосон юм. Би сая дээшээ гарч ирж байхад миний яг эдлэлийг авсан шүү дээ. Эсвэл ногоон өнгө харагдсах. Тэгэхээр би энэ үнийг сонгочих. Ерөнхийдөө анхны мэдрэмжэндээ итгээд би бас таны ганц нэг мэдэрсэн зүйлүүдийг чинь тодруулж асууя гэж утсан л доо. Тэгээд манай энэ олцохч бас эрэгтэй нэр мэдрэгдээд байна шүү дүр юм. Тэлсэн шүү дээ. Ингээ тодруулаач. Тэрээр оролцогчдийн маань дунд сууга бэлгүүний талаар зөв мэдэрч хэлсэн юм. Би махад нэрхтэй. Оюун санаа сэтгэл зүрх бүх юм нэмхтэй. Аа. Гэжэл хэлэхээр байна. За тэгвэл маа тэр бүсгүй. Хайрцгаа. Нэ. Хаваахгүйс. Таны мэдэрснээр нэг тийм хилээ хазж яриад байсан. Тэр хүн одоо тэ хайрцгаа нэрч. Оо тэнтэс шүү. Би сайн нөгөө бүгжөө өгж явуулчаад араас нь харамслаа л та. Би энэ бүгжээ одоо энэ сорилдоо зүгэйгөө тахил дээр тавиад нэлээ удаацсан байсан. Амин жоохон харьцсан. Тэгчээд өө би энэ бүгжөө өгөө явуулчихдаг байж гээ. Төвний өгүүлснээр өөрийнх нь энерг хангалттай шингээгүү бүгж эзэндээ буруу мэдээлэл өгвөө. Сорилоо энхүү өндөрлүүлсэн зүн бэлэгтний талаар бүсгүүчүүд маань юу өгүүлэх болоо? За бүгдэнд нь ч сайн амжилт хүсье. Эмхтэй тал нь илүү тэр бол би ер нь бас гэр бүлээсээ нэг тийм анзаардаг. Эмхтэй тал нь нэлээд одоо нэг юм давуу гэх юм уу, жоон юм хүчрэхэг тэр талдаа манай ээж ч гэсэн бас тийм хүн. Тэгээд яг манай удмын эйжентлийнхэн бол эмхтэй талаагаа бас их хүндэлдэг. Эмхтэй тал нь бас эмхтэйчүүд нь айгүй тийм одоо их төвчтэй нэг тиймэрхүү эмхтэйчүүд байдаг. Би яг хуу хөнийхөө хувьд аваад үзвэл ерөнхийдөө гэр бүлийн асуудал гэдэг юм уу, ажил төрлийнхөө юм аль болох одоо хамгийн байж болох боломжит бүх зохицуулалтаар зохицуулдаг. Тэгээ одоо ингээ эргээ бодохоор одоо энэ загварын төлөө хичээл намын хайсан ч гэдэг юм өөр нэг юм жолиссэн гэвэл үгүй. Зовлон мэдрээд ин гэдэгсэн шүү дээ. Би тэрийг бодохдоо ингэж бодлоо л та жоох ингээ уялдаатай. Тэ? Намайг нөгөө эрэгтэй гэдэг нь анзаарчсан болохоор нөгөө нэг Монголд ч нөгөө нэг юм бэлгийн цэвэр хүмүүсийг агүй тийш гадуурхдаг шүү дээ. Зүгээр л хэрийг тийм чирэг бодонгуудаа жоохон яахан багдаа ч юм уу гадуурхагдаа зовж исэн болов гэдээ тийм зовлон мэдэрчихэж байгаа болов гэж бодсон. Зөм бэлгийн дулаан Монголд. Зөм бэлэгтэн бад сэнглийн ээлж ирж байна. Төвний эд зүйлийг хөдлөгч маань мисс загвар өмсөгч бадам хэрэлд өгсөн. Зөм мэдрэмч нь түүнд хэр туслах болоо. За, энэ мэдрэмж энэ мэдрэмж. Сайн тохон бэлэн үү? Бэлэн. За, манай өнөөдрийн сорилын даалгавар бол та өөрийнхөө нэг эд зүйлийг өгсөн байгаа. А манай оролцогч дээд алинд нь чиний эд зүйл байгаа бэ гэдгийг мэдэрч болох ёстой. Ойлгомжтой. Ойлгомжтой. Ингээ тэрээр зорилын гүйцэтгэлдээ орон бүсгүйчүүдийн энерги дамжуулан өөрийн эзүүлээ олохыг хичээж эхэллээ. Зүрх хэлэхгүйгээр өөрийнхөө эд зүйлсийг олчих болохгүй юу? Болно. Болно сте. Энэ хоёр дээр л
Энэ хоёр. Аль хоёр дээр? Энэ хоёр. Захын хоёр уу? Тий. Түүний өгсөн эхний мэдээллээр захын хоёр бүсгүй нэг болох оролцогч бадам гэрэлд эд зүүлнэ байгаа. Тэгэл би энэ дөрвийг сонг. Аа, дөрвийг. За, энэ хоёр хүнийг гэж мэдэрсэн тий, аль нэг нь гагаагээд сонголтоо бол эндээс хийсэн тийм үү? Тийм. Одоо магадгүй зан үйлэр гэвэл яг яаж мэдрээд ингэж ийм сонголтон дээр буува. Үгүй одоо өөрийнхөө юмыг олно гэдэгтээ л итгэлтэй л. Итгэлтэй л байна. Өмнө нэг хэн царь үзчихсэн. Тийм үү? Хоёр гурав чидчихсэн. Тийм дээ нэгэн дээр нь алдчихсан, нөгөө дээр нь олж ирсэн санагдаад. Тийм үү? Зөрчсөн байв л яг. Тэгэл хэл зөрсөн л аа. Зөрсөн л яа. За тэгвэл манай оролцогч хайрцаг нэй. Багцсан. Багцсан байж гараа. За тэгвэл дотор нь энэ зүүн бэлгэхний манай эд зүйл нь байсан. Манай тэр оролцогч нэйч. Тэнд байсан. Яг ихний гараа л яадаг. Яг хоёр дахь дээр өөрөө яг ороод ирсэн. Би танаас бол боломж олгож байна асуусан тийм ээ. Та бол гэхдээ ерөнхийдөө даалгавар их хурдан шийдлээ. Тэгээ би бол таны хүсэлтийг дагсан. За баярлалаа. Амжилтсэ. Тэгвэл дахиад нэг үзье. За энэ манай оролцогчдыг хараад ямар сэтгэл төрж байна? Яг бүгдэрэг гэгээл хүмүүс ээ. Бүгдэрэг гэгээл хүмүүс ээ. Гэхдээ бүгдэрэг нэг талаараа адилхан байж магадгүй. Энэ харснаар. Жишээ нь. Тэгэхээр яг л скрол. Тэг юмиг ингээд нэг амьлуулдаг та. Юмиг амьлуулдагараа. Тийм. Аа чам тэгж мэдрэгч юм гэж байна. Юмиг амьлуулдагараа бүгд ижлэх юм байна гэж байна. Тийм, тийм. За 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 баярлалаа. Чи өөрөө бол манай оролцогчдын талаар бол тийм мэдрэхээр төрчих гээд байна. Би болохоор зөвхөн юм олъё гэсэн. За амжилт хүсье. Тийм. Зомбилгийн дулаан Монголд. Зомбилгтэн ануу дээр сорилын даалгаврыг гүйцэтгэх сүлийн хүн. Түүний эзүүдийг оролцогч мэлгүн нуух ёстой. Сорилын даалгавраа ойлгосон тэрээр бүсгүйчүүдийн энергийн урсгалаар дамжуулан өөрийн эзүүлийг олохыг хичээж эхэллээ. Тэрээр өөрийн эзүүл нь байгаа оролцогч дээр шууд л явж очив. Энд нэг аав аав гэдэг үг л чинь сонсогдоод байна. Ингээд ямар тач оролцогчдын талаар мэдээллийг өгч ирэв. Гэр бүл төр садан асуудал ихтэй юм санаа зовдөг, санаа зовнил ихтэй. Ялангуяа эрэгтэй хүнд илүү их санаа зовж байна. Одоо яагаад ч юм утгагүй тогтцсон гэр бүл хайр дурлын харьцаа чиг цайхан явж байгаа байдал ерөөсөө мэдрэгдэхгүй байх юм. Амар дулаахан хүн. Хүмүүст инээмсэглэл бэлгэлдэг. Өөрөө ч гэсэн инээмсэглэж явдаг. Хүмүүс инээлэх дуртай. Надаа ойр орчинд нь жоохон бага насны хүүхдүүд мilé их гэж харагдаад байх юм. Тэд нартэ баярлуулах, бэлэг өгөх, ер нь л юм хүүхдүүдийн энерги шингэсэн газартай мilé ойрхон байх дуртай. Зөөлхөн. Чиг надаа нэг юм чих ягаан чих зүүцээ оо бүрвч зүүчээд ингэж яваад байгаас харагдаад байх юм. Баярлалаа. Хүмүүст харагдж байгаа амьдралаас дахиад нэг өөр тис өөрөөр амьдарч болох байсан. Авиас чадвар гэдэг үг надад буугаадах юм. Магадгүй бичих юм уу, зурагч юм уу мэдхгүй. Ер нь л нэг тийм арай өөрөөр байх юм бол тэр амьдралаараа бас амьдарч болохоор байсан хүн. Ураг удамд нь ч гэсэн номын хүмүүс байсан гэж би хараад байна. Ном сэтгэртэй холбоотой айл. Тэгээ яагаад хамаатан садных нь эрэгтэй хүмүүсийн тоо юм цөөх юм бэ? Байлаа ч гэсэн нэг л сул эрэгтэй хүмүүс нь эмэгтэйчүүд нь л дээшлээл ингээл амьдралынхаа төлөө яваал гэдэг эрэгтэйчүүд нь нэг л сул юм. Нилээн зарчимч нэг талаар ингээ харахад миний энерги энэ хүний энерги хоёр жоохон төстэй. Яадаг вэ гэхээр хүн сэтгэлээ дэвсэж өгч бүх юмаа зориулдаг итгэсэн хүн дээ. Эргээд харин буруу хараад явахтаа бүх зүйлээ хогс ороод буцаад авч явж чаддаг юм хэрэгтэй. Хогс орно гэдэг нь эргэж ерөөсөө харахгүйгээр бодол санаа нь хоёрдохгүйгээр явж чаддаг шийдэмгийн хурц юм хэрэгтэй гэж би харж байна.
Тэгтээ дотроо амар уяхан, маш уяхан. Хүмүүстэй карьер тал дээрээ болоо ажил хэргийн тал дээрээ хүнд итгэхтэй амархан. Итгэчгийн болвол тэр хүмүүсийн асуулт талыг ерөөсөө харж чаддгүй. Энд дахиад охин хүүхэд харагдчихэ. Охин хүүхэд харагдчихэ. Энд нэг хүү нэлээд тод харагдчихэ. Ойролцоогоор 7 жилийн дараа 2 хүү ойролцоо зайтай төрт. Оролцогчдийн маань нэг үрчлэн уншиж дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн зөв бэлэгтэн маань харин одоо өөрийн эд зүйлээ олох ёстой. Надад дөрвийн тал харагдаад байна. Тэгэл ингээд тоолол үзэхэд яг энэ хоёрын битээ дөрвөл таарат байна. А энэ талаасаа толгоо. Тэг аль нь дэвнэ гэж харахаар. Талаасаа толгоо. Харагдаа. Тэгээдэг. Тэгээд өөрийнхөө мэдрэмжээр ингээд гараа ингээд хүргээд үзэхэд тэр юм битээ илүү ойрхон санагдаад идэг. Энэ хоёрын голтол ингээд би энэ юм битээс Тэр энэ хоёрын хооронд нэлээ их хэрэгцээтэй байлаа. Харамсалтай нь түүний мэдрэмж энэ удаа төрх шиг боллоо. За тэгээд сонгосон оролцогч маань харьцгаа нээе. За байхгүйсэн. Байхгүй нь тий. Таны ижил тэнд байсан. Йоо. Оролцогч уянга маань сэтгэл нь ихэд хөдөлсөн бололтой. Зөмбөлөгтнийг гарч амжаагүй байхад нь түүнд хандан сэтгэлээ илэрхийлсэн юм. Тэр нөгөө өөр тайлбарлахтаа болохоор юм ягаан чихтэй туулаа харагдаад байна гэсэн. Тэгээд өнөө өглөө би болохоор хоёр охинтой. Тэгээд өнөө өглөө яг хоёр охиныгоо цэцэрлэгт нь хөргөж өргөхдөө ягаан туулаатай операшн зүйлгээ явуулсан. Тэр айгуу гаа гэрт нь байдаг. Тэгээд өнөөдөр яг өнөө өглөө хичээлд нь явуулахдаа ягаан хоёрлын зүйлгээд явуулсан байхгүй юу? Тэр надад маш их өндөр сэтгэл төрүүлээ. Дээрээс нь нөгөө бэлэг өгдөг гээд тэр бас яг онсон. 10 жил байхасаа их сургуульд ажил дээр гараад тэр миний цугнд ерөөхдөө би өөрөө идтгүүлсэн дандаа чихэр шиглаад бол явж яадаг. Хүмүүс тавьдаг. Дандаа хүмүүс өгж яадаг. Тэгээд наваа хүмүүс ярихдаа за уянгагийн цугнд бол бэлэг дандаа байж яадаг гэж ярьдаг. Ер нь одоо ч гэсэн хүнд ер нь юм өгөх маш их дуртай. Тэр хоёр бол яг маш сайн одоо зөв бил ялангуяа тэр хоёр чихэл. Баярлалаа. Гэтэ яхад юм бэ? Зүгээр зүгээр. Харин түүнийг сорилоо өндөрлүүлэн гарсны дараа бусад оролцогчдод чухам юу өгөх болоо. За баярлалаа. Өмнөх зөв бэлэгтнүүдээс хамгийн их сэтгэл бол байсан. Сайн оролцогч бол. Манай гэр бүл нэг олон эрэгтэй харагдахгүй байх гэсэн чинь тэр бол угаасаа үнэн. Тэгээ бага эрэгтэйдүүд нь жахан суул гэж хэлжсэн. Одоо миний бодлоор тэр ч гэсэн ерөөхдөө үнэн баха. Яг цөөхөн болохоор тэгж харагдчих маа. Гэхдээ хамгийн амар ер нь сэтгэл төрөөс юм нөө өөр амьдралаар амьдарч болох байсан байх гэж хэлсэн шүү дээ. Одоо юу хэмээ модель бол миний амар хүсэж мөрөөдөж сонгож хийсэн мэрэгжил ерөөсөө биш байхгүй юу. Тэгээд одоо ч гэсэн ингээл нэг юм нэг олонний танил юм байж, ийм юм байж гэл ингээл хаа явсан газар ингээл хүмүүс хардаг. Энэ занд одоо 7 жил болж хахтаа ерөөсөө тасч чаддгүй байхгүй юу. Би ер нь бол бичих айгу дуртай юм орчуулах дуртай. Тэрнээс гадна зураг. Тэгээд түрүүн бас тэгж хэлсэн. Магадгүй бичих юм уу, зураг. Тэг бичих ч юм уу, зураг ч юм уу мэдхгүй. Ер нь л нэг тийм арай өөрөөр байх юм бол тэр амьдралаараа бас амьдрчиж болохоор байсан хүн. Зураг гэх юм бол миний яг мэрэгжилч өөрөө мейкап артист байхгүй юу? Яг Германд сураад төгссөн. Тэгээд миний яг хүсдэг юм гэх юм бол би яг тренгэр ажиллахыг амар хүсдэг байсан. Тэгээд им зүгээр л им жижигхэн машин дотор ардаа будгаа хичээл ороод нэг найзынхаа кафед зөөгч хийж тусалдаг юм уу те. Тим амьдралыг би өөр аяг хүсдэг үсэ. Яг одоогийнх байгуул тийм амар хүсэж мөрөөдс амьдрал юмсан биш. Битэр ер нь баг бодлоороо ярьчих шиг болсон. Тэгээд ингээ айгүй чангалаад байна ингээд сулл ингээд нэг тийм амьсгаа аав те. Нэг тийм хүн яриад байсан тийм үү? Тэгвэл
Би баг гэдэгтээ ер нь өөрөө юм хэлсэн юу хэлээд байгаа нь ойлгоцсон. Гэтэл би коммент хэлмээрхгүй байна. Үзэгчдээ зүүн билгийн тулаан Монгол шоу нэвтрүүлгийн маань энэ удаагийн сорил энд хүрээд өндөрлөж байна. Мөн нэвтрүүлэгт маань оролцсон бүх бүсгүйчүүд аз жаргал хамгийн сайн сайхан бүсгүй хүсээр байна. Сайн замаар ирж таарнас барсан юм бидний орох юм шиг гэж хэлсэн. Тэр хэвлэл дээрээс үгүй цуглахад татчихдаг байхгүй. Тэгэнгүүт энэ нэмигийн гарт үрэн дараа болох гэж хэлсэн. А бүх юм барь хэлсэн ч хамаагүй яг л нэг юм болоод байна. Гэж бодож байгаа бол тэгвэл. Өнөөдөр дүн бүтгэлийн хувьд тэл өөрөөр үнийн сорилт хүчээр сарсан хүндхүү өдрөг боллоо. Тэдний дүн бүтгэлийн даа даяас цодо цодийн хооронд улам сайжирсаар байна. Харин маргааш дугаарыг төсөөл шилдэг дөрөв дүн бүтгэлийн үлч болно. Та бүхэн сайхан амраарай. Маргааш удаа цаа баяртай. Сайн сайн байна уу? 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 Сайн Завлан үлдээдэг юм. Тэс би дөрөвс.